Okay. Start. Одоо гоё бити. Байна уу? Oh shit, нааг ignore наас сая шууд нааг шууд зүгээр зайл гэж байна уу? Байна, сайн байна уу? Чи хэдтэй? 18 50. Худлаа яриад байгаарай. Чи 13 таа байна тхүү. Нэрээ би оюутан шүү дээ. No, уучлаарай аханд bye. Энэ ингэж уддаг юм байна те угаасаа. Oh. За. Бүх надтай таарсан хүн зүгээр л намайг зүгээр skip лсээр бол таарах юм байна. Тэ? За bye, чи намайг skip. Үгүй биш аха юу вэ? Би таны stream чи яваад үзэж байгаа байхгүй юу? Худлаа яриад байгаарай. Миний stream ийг чи одоо үзэж их юм бол яаж надад батлаа харуул та. Би ком би яаж харуулах юм? Би ком дээр ингээд нэг нэгэн дээр нь юу оруулаад нэгэнт нь омын оруулсан. Okay, чи хэдтэй хэн гэдэг жаа? 16 тэй. 16. Намайг Нэргүүбаатар гэдэг. Нэргүүбаатар гэдэг. Nice. Нэргүүбаатар. Харин би энэ 1% би энэ 7 хоног жоо таны 1%-нд орох гээд яасан чи тэгээд би ерөөсө 3 картаар үз ерөөсө болохгүй байх юм. Oh shit. Яах вэ хоёлаа? Яаж оруулах вэ жамайг? Харин яах вэ? Би тэгээд танд тийм бичээл энэ. Чи дандаа Union Pay-ээр оролдож үзсэн үү? А? Union Pay-ээр орох гэж үзсэн үү те дандаа? Чиний карт яг ямар карт? Visa юм уу Union Pay юм уу? Visa. Visa юу? Visa бол болох ёстой доо. Юу байдгүй? Аа, утсан дээр чинь нөгөө нэг юм баталгаажуулалт хамгаалт юм байдгүй. Мөнгө гаргахаар мессеж ирдэг. Тийм. Тийм юмыг нээд юм аа. Тэрийг нээх ёстой, үлдэгдэл мөнгө үлдэх ёстой, Visa карт байх ёстой. Тэгэх юм бол асуудалгүй орж болно. Би юу яаж үзлээ? Өөрийнхөө хүүхдийн картаар орж үзлээ. Эмээгийнхээ картыг үзлээ. Ээжийнхээ картаар үзлээ. Ерөөсөө гурвалангаар нь болохгүй байх юм. Okay, bro, ямар нэгэн байдлаар чи болох гээд үзчих заяа. Би чамайг хэзээ ч орж ирсэн бай. Би чамайг 79-аар аваад ийшээ upgrade хийгээд өгье за. Чөлөөтэй чи надад төг ах би нөгөө юун дээр таарсан, Omegle дээр таарсан байна гэж хэлчих за. Аа. Өө гэхдээ зураг явуулаарай bro. Чиний яг энэ зургийг чи хүн screenshot хийж ашиглаад ашиглчих үед тэрийг. Аа за би тэнтэй одоо зураг даруулчих уу? Тэг одоо байхдаа зураг авчих болж. За. Okay. За удахгүй тааръя. Амжилт. What's up, man? Йоо! Амрыг ирээ. Амрыг ирээ. Дислэгч хурандаа, цэрэг, цагдаа. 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 Хаанахын цагдаа? Баянзүрх нэгдүгээр хэлц. Баянзүрх нэгдүгээр хэлц. Oh shit. Тий. Миний хаяг Баянзүрхт байдаг шүү дээ. Йоо, таас Яасан гинэ чи хуруугаараа дараад байна микрофоноо. Одоо болж байна уу? Одоо болж байна. Таас бүжгэлдэг ах тий. Ай. Ай ай. Ой. Ооги ашаахаа. Оо за болно аа ёо. Өө кичиг. Үй. Хөөе чи намайг сая кичиг гэсэн үү? Өө бэцтэй энэ нэр юм уу? Яг нэр гэсэн хэн бэлээ хэн ах билээ нөгөө нэг Чи сая миний нэрийг дуудахаас өмнө намайг хамгийн түрүүс юу гэж дуудсан бэ? Би Буруу сонслоо. шоконд орчлоо л да яг жинхэнэ үгүй юу гээд. Чи яг хуруугаа идээд байгаа. Нэг нэр жинхэнэ юм уу? I'm AI. Сайн байна уу? Би Төгөөгийн AI хоёр дээр байна. Гараа дэлэг. Гараа дэлгээд ингээд. Йоо ямар галзуу бэ? Stream дээр байгаа юм уу? Stream дээр байгаа юм уу? Би Төгөөгийн AI хувилбар байна. Хэцүү байна дөө. Та яг одоо AI-аар хийсэн видео үзэж байна. Гал гал. Нэр stream хийж байгаа юм уу? Stream хийж байна. Чи YouTube дээр чамайг одоо 319 хүн үзэж байна, bro. Гэс хайртай охин мохноо гэс bro чам 319 үзэж гэс нэг хайртай охин мохин тэгээ crush мраш руу гэс арай марай хайртаж мартаж гэс. Чамд яг 5 секунд нэмээ өмөөдөө юм юм гэс хэлээрэй. За танд хайраа илэрхийлж байгаа. Хайртай шүү. Дэмждэг шүү байгаа. Намайг уу? Мм. Чи надад хайр зарлчихж байгаа юм уу? Тэ. Тэгээ чи сая 2 минут юм намайг кичиг юм өстэй. Шоконд орсон юм аа. Яа. За okay. За амжилт. За. За. Сая надаас цочсоноо шууд гараа тавьчихсан. Оо, сайн байна аа. Сайн уу? Чи хэдэн настай? 18 тэй. Худлаа яриа, чи 13 таа хамгийн дээд л та. Юу. Та нар хэдтэй хүүхдүүд байна? 16 тай. Oh shit. Sorry girls. Bye bye. За чи бол яаж ч утсан 11 л юм байна. Угаас харах зэрэг. Окей, за энэ бол бүр орон дотор юу болов чи? Эми ингээ юу вэ? Оо гинараа. Э бороо. За та хэдийг яг одоогийн байдлаар 3000 үзэж байна, хэлэх зүйл байна уу? Хөдөө аймагт суугаа аав ээждээ мэнд ус дамжуулах уу? Байхгүй байхгүй. Баярлалаа. За. Энэ чинь сонирхолтой биш үү? Надад бол гоё л юм байна. Талбайгаас дээш болсон. Аа? Оо, гүйлгчлээ штэ. <gasps> Та жинхэнэ үү? Сайн байна уу? Би Төгөөгийн AI хувилбар байна. The 1% Club яг одоо та дараагийн 20 минутанд гишүүн болж орох юм бол 116 долларын багцыг 79 доллараар авах боломжтой. Аа? Та жинхэнэ үү? AI юу? Та яг надтай адилхан AI хийх хүсвэл heygen.com руу ороод өөрийнхөө зургийг upload хийснээр өөрийнхөө digital avatar-ыг үүсгэх боломжтой. AI биш ээ. Энэ биш ээ. Энийг AI инээж байгаа нэг л Тэр инээгээд screenshot хийдэ. Энэ нэг л AI шиг. За мэдэхгүй харанхуйд ямар их хүмүүс байд юм бэ те? Тийм шүү дээ, аймар их байх хэвээр. Damn bro, bro-гийн bro яаж би ингэж чам шиг гоё яг энэ ясныхаа хэсгийг ингэ гоё тод гаргаж ирэх үү? I gotta looks max. Oh, shit. Би ойлгочлаа хараа. Хүмүүс ерөөс ингэж байгаа юм биш үү? Би нөгөө ингээд stream дээр хийж болохоор намайг харангуутаа гүйлгээд байд юм биш үү? Oh fuck, камерт ормооргүй, видеонд ормооргүй байна гэ тэ. Oh shit, хүн ороод ирсэн юм уу? Hi, сайн байна уу? Сайн байна уу? А чи хэдтэй вэ? Би 16 тай. Oh shit, sorry ахан дөө. Уучлаарай ахан жоохон. No. Баярлалаа. Сайн уу? Oh намайг сая зүгээр зээл. Е. Тань байгаа. Нэгдэг бүзэг хэлтэй. Би нөгөө сая яг үзээ хийсэн байхгүй. Оо тийм үү. Oh, бүр телевиз дээр шат те. За, алсан суугаа. Оо бүр утсан дээрээ давхар аа. За алсан суугаа аав ээждээ үг хэлмээр байна уу? Юу гэж хэлмээр байна? Одоогийн байдлаар хоёулын 33 мянган үзэж байна. Хайртай шүү. Нөгөө Надад уу? хайртай шүү. бид хоёр нөгөө Надад бид хоёроос нөгөө дэмжиж үзсэн шүү те. Таны 1% клуб аймар дэмждэг. Хөөе, гэтээ юу вэ? Бид хоёр бас нөгөө сургалтын авъя гэж бодож байгаа те. Окей, байж байгаа. Гэтээ энэ чинь brother ах дүүсийн хайр үстэй те, өөр хайр биш үстэй. Brothers twin. Таныг хүндэлдэг хайр байхгүй юу? Тий, хүндэлдэг. Хүндэлдэг хайр. Respect bro. За, Тэний баг та хаана байгаа? Юу зуслан дээр байгаа юм уу? Үгүй энэ найзанд хаан чи. Найзанд байгаа. Наа чи зуны байр юм уу? Ямар байр юм? Энэ маа найз. Яа. The house гэх юм цаашаа зүгээр хоёр давхар тийм юуны байр гэх юм уу да. Bro, амар баартай шээж тэ. Орон дээр зогсож зүгээр house mouse гэх цаашаа зүгээр хоёр давхар нэг type shit, you know what I'm saying? Таны хагаа бараг яаж юм бэ? Бараг 22 оноос хойш дэмжиж байна бараг. Oh shit, тийм үү? Баяр байж та 22 он гэж одоо хэдэн жил юм? 22 он ковидоос хойш гэхэр чи 4 жил. Бараг 4 жил. Бараг 3 жил. Бараг таны community-аараа дөнгөж эхэлж байгаа юм. Мэдэхгүй. Бараг тэр хавьцаа. Damn. Аймар олон жил дэмжиж байгаа юм биш үү? Тэгээ би ингээд хувьсаад өөрчлөгдөд байхаар гайгүй байна уу? Харин улам бүр бараг motivation аваад. Улам бүр юу шаагаад аа? Motivation. Motivation шаана. Motivation. Motivation. А your motivation. Motivation гэсэн чи би юу модель шаах юу гэж сонсож байгаа юм босч гэж яа. Юу би юу яриад байгаа юм бол ахаа танд хайртай шүү. Би таныг яасан мөдөө шаан маань юу яриад. За хоёроо за баярлаа. Гурваа баярлаа. Та гурав өнөө өрөөнийхөө sausage party гоё үргэлжлүүлээрэй. Аа тэгээ зөвхөн эрчүүдийн one tools байгуулж байгаа чинь бас баяртай байна. Тэгээ бас яг ингэж бодож байгаа. Яг энэ зунаас нэг 1% club орон ирж байгаа. Яг идэвхтэй тооштой. Тийм болно. Гэтэ манай community жоохон юм уламжлалт штэ. Юу гэсэн үг вэ гэхээр жоохон тийм бананы one tools-ын ханхүү нарыг бол жоохон таалдаггүй. Гайгүй юу? Тэгээ бид хоёр ер нь ингэж шийдсэн баг. Тийм. Та хоёр хоорондоо асуудлаа шийдсэн юм уу? Эсвэл манад орно гэж шийдсэн юм уу? Орно таад орно гэж. Аа, окей. Ер нь e-commerce хийдэг байхгүй юу? Тэгээ өмнө нь e-commerce хийсэн. Окей, ойлгосон. За тэгвэл дотор уулзъя тий. За дэмждэг шагаа. За баярлалаа. За бай. Танай нөгөө өрөөнд нь гурван залуу байна уу? Ард талын чинь хаа нэг адилхан өнгөтэй байгаа юм. Үгүй тий. Сайн уу? Чи хэдэн настай юм бэ? Үнэтэй хэлбэлгүй гэсэн. Аа. Би бүр найзаа өргөдөөд Аймар жоох хүүхэд юм ч дээ. Хай. Аа. Яасоо. Ойлгомжтой. Ерөнхийдөө бол ойлгомжтой. Би одоо ер нь ойлгочлаа яг ямар насны хүмүүс байдгийг нь. Оёо. За stream даа. Мм. За. Хай миний Монголын ард түмэн. А хоёуланг нь яг одоо 33 мянган үзэж байна. Чамд ямар нэгэн хэлмээр байгаа зүйл байна уу? Монголын ард түмэнд зориулж. Та нар хэтэрхий эготой. За баярлалаа. Йоо энэ чи юу юм жоох хүүхд. Чи дандаа жоох хүүхдүүд шүү дээ. Үү ага. Хүүе чи хэдэн настай юм бэ? 10. 10 аа. Хүү ахын дүү цонх монхоо онгойлгоод чи бүр түнтэй төлөө улайцсан шүү дээ. Халууцаад байгаа юм шүү. Аа. Цонхоо онгойлгож болохгүй юм уу? Яагаад? Яа. Тага stream хийж байгаа юм уу? Хүй аав ээж чи хаачсан? Бага. Хаана байгаа? Унтж байгаа. Оо за чи тэгээ шөнө ингээд омегле дээр явж идэм юм уу те? Хүй юу чи клубд байгаа юм уу хайш? Юу яагаад гэрэл? Манай гэрэл өөр юм. Аа за. Ой хажуу чи юм байгаа. Манай хамаатны хүүхэд. Хамаатны хүүхэд. Окей. Та stream хийж байгаа юм уу? Аа yeah, stream хийж байна. Stream хийж байна. Юу? За ахын дүү эртхэн унтаарай за. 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 Ямар Би бол зүгээр яг зүгээр. За болио. Ер нь бол ойлгочлоо. Би бол амьдралдаа тэ өмнө нь нэг удаа нэг орой нэг ингэж нэг орж үзсэн юм аа. Нэг хэд хэдэн дүү нартайгаа байж байхдаа. Гэтэ ерөнхийд нь бол ойлголоо. Тэр үед бол нэг анзаараагүй. Гэтэ нэг ийм л юм байд юм байна те. Ойлгомжтой. Type shit.